Монголчууд бидний мэдэх Польш орон. Өнгөрсөн зууны дунд үеэс олон арван монголчууд энэ оронд ирж суралцан, эрдэм мэдлэг, мэргэжил эзэмшин амьдралынхаа замд хөл тавьсан. Польш Монгол хоёр улс социалист гэсэн бүлэглэлд багтан улс төр, эдийн засаг, нам олон нийтийн байгууллагын салбарт нягт хамтран ажиллаж байсныг хоёр орны ахмад үеийнхэн сайн санаж байгаа. Тэр үеэс манай хоёр ард түмний дунд бие биесээ хүндэтгэсэн дулаан харьцаа бий болсон нь өнөө ч гэсэн үргэлжилсээр байна. Гэсэн ч хоёр орны ард түмэн бие биенээ тэртех 13 дугаар зуун буюу 800-аад жилийн өмнөөс мэдэх болсон түүхтэй ажээ. Польш улсын эртний нийслэл Краков хотын төв талбайн сүмийн орой дээрээс яг үд дунд бүрээн дуу цангинаж эхлээд гэнэт ийнхүү тасарснаа хэдхэн агшны дараа үргэлжлэн уянгалдаг. Бүрээн дохио ийнхүү тасалдан цангинах нь тэртех 1241 он буюу дөрөвдүгээр жарны цагаагчин үхэр жилийн хавар болсон нэгэн хэргийн дурсамж юм. Тэр үйл явдалд монголчууд бидний өвөг дээдэс яахын аргагүй холбоотойг өнөө үеийнхэн тэр болгон мэдэхгүй байж магадгүй. Ази тивийн цээжинд нүүдэллэн амьдарч ирсэн овг аймгуудыг нэгтгэж Их Монгол улсыг байгуулах үйл хэргээр Тэмүүжин Чингис хаан 1179 он буюу шарагчин гахай жил Орхон сэлэнг мөрөн байгаль нуурын зүүн хөвөөгөөр нутаглаж байсан гурван мэргэд аймгийг дарсан байлдаанаар эхэлсэн билээ. Шинэ тулгар байгуулсан Их Монгол улсын хаан зүүн болоод өмнөд баруун өмнөд талын хил хязгаарыг гаднаас өнгөлзөх аюулгүй болгох зорилготой их аян дайныг Чингис хаан хийж зөрчид, тангууд, Сартолыг төгсгөтгсөн билээ. Чингис хааны хаан ширээг залгамжилсан Өгөөдэй хаан эцгийнхээ гадаад бодлогыг үргэлжлүүллээ. Тухайн үед Их Монгол улсад аюултай байсан нь Чингис хааны эх хүү Зүчийн эзэмшил нутагтай хил залгаа ижил мөрний сав нутгаар амьдарч байсан Кипчак буюу Европт половчууд бас Куманч гэж нэрлэгддэг нүүдэлчин аймаг байлаа. 1179 онд Сэлэнг мөрний буур хээрт Чингис хаанд бут цохигдсон Тогтоо бихэд тэргүүтэй гурван иргэдийн үлдэгдэл Кипчагуудын нутагт зугтан очиж толгой хоргодон тэдэнтэй эвсэж Чингис хааныг зөрчидийн алтан улстай байлдаж байх үед Их Монгол улсын баруун хойд хилээс цохилт өгөхийг эрмэлзэж байсан нь монголчуудыг баруун зүгт хүлгийн жолоо залж дайтахаас өөр аргагүй байдалд хүргэжээ. Иймд мэргэд Кипчак тэргүүтэй дайсагнагч аймгийг дарж баруун хойд хилээ амгалан тайван болгох үүргийг Өгөөдэй хаан Зүч ахынхаа хүү Батад даалгалаа. Энэ дайныг түүхэнд Батын аян дайн гэдэг. Бас айл бүрийн ахмад хөвгүүдийг дайчлан явуулсан тул Монголын түүхэнд ахмад хөвгүүдийн аян дайн ч гэж тэмдэглэгдсэн нь их аян дайны эхлэл болжээ. Батын цэрэгт бут цохигдсон Кипчагууд Орос оронд зугтан очиход Рязани ван нутагтан орогнуулсан нь монголчууд Оросын вангуудтай дайтах шалтгаан боллоо. Их хаан Өгөөдэйн зарлигаар Өрлөг баатар Сүбээдэй цэргээ хөдөлгөж 1237 он буюу Улаагчин тахиа жил Рязани нутагт цөмөрөн орсноор баруун хойд зүгт монголчуудын хийсэн их аян дайн эхэллээ. Байлдаанд бут цохигдсон Кипчагууд Рязани вангийн хамт зугтан зэргэлдээ вангийнхаа нутагт орж хоргодоход Бат хаан тэднийг мөрдөн 3 жил аялаж байлдан дагуулсаар Орос орныг бүхэлд нь эзэлжээ. Төв Азиас гаралтай нүүдэлчид Орос орныг эзлээд Европт ойртож байгаа түгшүүрт мэдээг монголчуудад бут цохигдон зугтаж очисон Оросын вангууд, Пап ламын тагнуул, дуршуул зэрэг янз бүрийн хүмүүс Европын улс оронд хүргэж байлаа. 1239 онд католик шашинд дагаар орох болзолтойгоор Кипчагийн хан Котян дөрвөн түмэн хүнээ дагуулсаар Черниговын ван Михаил, Галичийн ван Даниил зэрэг хүмүүсийн хамт. Урд нь ижилмөрөн орчим нутаглаж байгаад Европт нүүдэллэн очсон мажарын хэл дээр хэлэлцэж тохиролцсоны дагуу очиход Бела ван өөрийн биеэр тосож тэднийг мажарын нутагт тараан суулгах зарлиг буулгажээ. Бат хаан Мажарын Бела ванд илч илгээж Котян хааны тэргүүлсэн дөрвөн түмэн хипчагуудыг монголчуудад тушаахыг шаардаж эсөгвөөс өөрийн дайснаа гэж тооцсон дайлах болно хэмээн сануулсан нь болзошгүй дайны галыг эвээр зохицуулахыг хичээсэн хэрэг байлаа. Гэвч мажарууд Бат хаанд хариу үл илгээснээр зогсохгүй Монголын 30 элчийг зэрлэгээр хөнөөж омгорхсон аж. Энэ үед Бела ван Котян хан хийгээд түүний шадруудыг алж хипчагуудыг хядаж итгэл алдсанд тэд мөртөө тааралдсан бүхнийг устгасаар Балкан руу зугтан одсон байжээ. Ийнхүү хипчагуудын олонх нь Бага Ази дахь үнэн алдартны шашин тулс нэг хейхүүрч улмаар Грекийн хаанд хүч өргөх болсон зэргээр тэд мөхсөн байна. Хипчагуудыг хядсан нь мажаруудыг цагаатгах шалтгаан болох байсан хэдий ч Бат хааны олон элчийг зэрлэгээр хөнөөж сүрийг үзүүлэн монголчуудын зүрхийг үхүүлж зоригийг мохооё гэж санасан Бела вангийн бодлогогүй алхам нь Европыг дайны талбар болгоход хүргэжээ. Хэрэв Бела ван Бат хааны эвийн саналыг хүлээж авсан бол Европ руу монголчууд дайтахгүй байсан нь баттай юм. Бат хаан 1240 оны өвөл Орос орны баруун хил Владимир хот буюу Европын төв хэсэгт орших Польш орны зүүн хил дээр хүрчээ. Тэр үеийн Европт мөн л Орос лугаа адил нэгдсэн улс нэгдмэл захиргаа гэж байсангүй, харин хагарал, бутрал, салан тус гарлах үзэлд идэгдсэн вант улсууд оршиж байлаа. Бат хаан Төв Европ руу дайрахынхаа өмнө баялар жанжнаар удирдуулсан хэсэг цэргийг Польшийн нутагт хоёр удаа оруулж байлдан тагнах аргаар цэргийн хүч, газар орны байдлыг судлуулсан байна. Тэд эхний удаад 1241 онд Владимираас хөдлөн Люблин, Завихост, Сандомир хотыг дайлаад буцсан байна. Удаад нь мөн тэр оны 2 дугаар сард Висла мөрнийг гэдлэн Люблин, Завихост, Сандомироор дамжин Скальдмир хот хүртэл туршин давшаад буцахдаа Полонецыг дайран 2 дугаар сарын 13-нд Баядарын цэрэг Турско хотын орчим 4 дугаар Болеславын манлайн анги болох Малонскийн рыцаруудыг бут цохиод цааш Копрзивниц, Сандомир, Сэцехов хотуудыг байлдаад Владимирт буцажээ. Баядар жанжныг байлдан тагнасны дараа Бат хаан Сүбээдэй баатар нар Европын гүн рүү давплах төлөвлөгөө зохиолоо. Энэ удаагийн байлдааны зорилго бол монголчуудын өстөн хипчагуудтай холбоотон болж өөрийнхөө улсад орогнуулсан Бат хааны элчсийг зэрлэгээр алсан Мажарын дөрөвдүгээр Бела ванг дарахын тулд нийслэл Эстергом буюу одоогийн Будапешт хотыг гурван талаас нь бүслэн хааж өвдөг сөхрөөх явдал байлаа. Чингэхдээ Бат хаан цэргээ их гол, баруун гар, зүүн гар хэмээн гурав хуваалаа. Энэ нь гол хүчээ халхалан хамгаалж дайтдаг монгол цэргийн эртний уламжлалыг дагаснаас гадна бас зүүн Европын нутгийг гурав таслан тэнд оршин тогтнож асан вант улсуудад цэргийн хүчээ нэгтгэн эсэргүүцэх бололцоо олгохгүй байх зорилготой байлаа. Баруун гарын хоёр түмэн цэргийг Чингис хааны ач Цагаатайн хөвгүн Байдарт захирууллаа. Тэд Оросын Владимир хотоос хөдлөж Польшийн нутагт цөмрөн Висла мөрнийг мөсөн дээгүүр нь гатлан хоёр дугаар Генрих вангийн их цэргийг бут цохиж улмаар Чех, Словакийн вант улсуудаас Мажарт ирж болзошгүй цэргийн тусламжийн замыг халхлах зорилготой байлдааны ажиллагаа явуулж Мажарын нийслэл Эстергом хотыг хойноос нь довтлохоор довтлоо. Зүүн гарын хоёр түмэн цэргийг Сүбээдэй баатарт захирууллаа. Тэд Оросын Владимир хотоос Бат хааны захирсан их гол цэргийн хамт хөдлөн Галич хотод буудаллан тэндээс их гол цэргээс салан өнөөгийн Молдавын нутгаар дамжиж Румыны Сучава Роднагийн замаар Карпатын нурууг давж давшихдаа Румын болон урд талын Болгар, Серб зэрэг вант улсаас Мажарт ирж болзошгүй цэргийн тусламжийн замыг халхлан хааж Эстергом хотыг өмнө талаас нь бүслэн дайрах үүрэгтэй байлаа. Дунд замаар давших их гол цэргээ Бат хаан өөрөө нь захирлаа. Тэрбээр Оросын Галич хотоос хөдлөн Верецкийн даваагаар Карпатын нурууг давж гол цохилт хийсээр Мажарын нийслэл Эстергом хотын чанх зүүн талаас нь довтлохоор төлөвлөжээ. Бат хаан баруун зүүн хоёр гарын цэрэгтэйгээ байн холбоотой байж байлдааныг удирдаж явсаар Эстергом хотод нэгэн зэрэг хүрч бүсэлэн цохих зорилготой байлаа. Бат хааны их цэргийн бүрэлдэхүүнд монголчуудаас гадна Дундад Азийн дагаар орсон орнуудын цэрэг мөн олзлогдсон оросууд ч явж байжээ. 13 дугаар зуун буюу монголчуудын дайлаар очсон тэр үед Польш орн өөр хоорондоо өрсөлдсөн дөрвөн вант улсад хуваагдсан байлаа. Их Польш гэж нэрлэгдсэн хэсгийг 2 дугаар Болеслав вангийн хойч үе болох 2 дугаар Генрих захиран Гогц, Познань, Калиш орчмын нутаг Дээд Силезийг мэдэлдээ барьж Вроцлав хотод төвлөрч байжээ. 2 дугаар Генрихийн ах Мечислав буюу Мешко Силез ба Ополе Ратибор хот улсыг захирч байлаа. Бага Польш гэж нэрлэгдсэн хэсгийг 2 дугаар Болеславын хүү 4 дугаар Болеслав захирч байлаа. Түүний мэдэлд Краков, Сандомир хавийн нутаг орж байсан бөгөөд төв нь Краков хот байжээ. Хэдийгээр 4 дугаар Болеслав эцгийнхээ ван суурийг залгамжлаж байсан боловч бусад нутагтаа ямар ч нөлөөгүй ёс төдий ван байсан байна. 4 дугаар Болеславын авга ах Конрад Мазовский нь өнөөгийн Варшав орчмыг захирч байлаа. Хоорондоо эрх мэдлийн төлөө тэмцэлдсэн тэр ах дүү нар монголчуудын эсрэг тэмцэхэд ч бас нэгдэж чадахгүй байжээ. Ийм үед Бат хаан их цэргээ мордуулж Польш улс руу довтолжээ. 1241 оны хавар 3 дугаар сард Бат хаан баруун замаар хамгийн хол хүнд замыг туулах Байдрын цэргийг эхлээд Польшид оруулсан. Тэд Люблин, Завихост хотуудыг явдал дундаа эзлээд хөлдүү Висла мөрнийг мөсөөр гарч цааш давшин Сандомирыг эзэллээ. Эндээс Байдар Өгөөдэй хааны ач Хайду ноёнд 9,000 цэрэг захируулан баруун гарыг халхлах хайгуул болгон Бага Польшийн нийслэл Краков хотын зүг хөдлөглөө. Өөрөө түм гаруй цэргээ авч Варшавын зүгээс ирж болох довтолгооноос гол чиглэлийн давшилтаа халхлан хамгаалах зорилготойгоор Лещцюка хотын зүг жолоо залжээ. Бага Польшийг захирч байсан дөрөвдүгээр Болеслав Краков, Сандомир мужаас цэрэг дайчлан Хмельникийн орчим 3 дугаар сарын 18-нд Хайдугийн цэргийг тосон байлдсанд монголчууд тэднийг хяар цохин цааш Вислицээр дамжин Краковод хөдөллөө. Энд ялагдал хүлээсэн дөрөвдүгээр Болеслав ван улсаа орхин Мажарын нутагт зугтан гарчээ. Байдарын удирдсан цэрэг Польшийн нутагт гүн цөмөрөн орж их гол цэргийн баруун гар талд аюулгүй байдал хангагдахад Бат хаан гол хүч болон зүүн гарын цэргийн хамт давшилтаа эхэллээ. Ингэснээр Монголын их цэрэг Польшоос гадна Румын, Болгар, Мажар, Чех, Словак, Герман, Итали төдийгүй Грект ч аюул нүүрлүүлээд зогсохгүй далайн чандын англи орныг чичрүүлж байлаа гэж Европын түүхчид тэмдэглэн үлдээжээ. Яг тэр үед Хайду ноёны цэрэг урагшилсаар 3 дугаар сарын 21 гэхэд Бага Польшийн нийслэл Краков хотын дэргэд зогсож байлаа. Краков хотын хэрмийн цонхог дээр байсан харуул монголчууд ойртож байгааг хараад бүрээгэн үлээж аюулын дохио өгсөн боловч монгол харваачийн суманд хоолойгоо тасгаруулан унахад ойролцоо байсан цэрэг бүрээг нь шүүрч аваад дохиог үргэлжлүүлэн үлээжээ. Краков хотынхон аюулын дохионоор босч төрөлх хотоо хамгаалан байлджээ. Тулалдааны үед Хайдугийн манлай цэргийн араас их Польшийн нутаг Лецжүк Сират хотуудыг байлдан эзэлсэн Баядрын хүч нэмэгдэн ирсэн гэдэг. Краковчууд хотоо хамгаалан өдөр шөнөгүй тулалдсан боловч 10 хоногийн дараа арга буюу бууж өгчээ. Баядар Хайду нарын цэрэг цааш давшин Рацибор, Аполи хотуудыг эзлэн 4-р сарын 2-нд Одер мөрнийг хатлан Вроцлав хотын дэргэд тулж очлоо. Бага Польшийн хотууд монголчуудад эзлэгдсэн сургаар эх орноо хамгаалах гэсэн олон мянган хүн Вроцлав хотод иржээ. Вроцлавыг захирч байсан Чеслав гүн хотоо орхиод цэрэгтэйгээ их Польшийн ван 2 дугаар Генрихтэй Легниц хот орчим очиж нийлсэн байна. Гэвч удирдагчгүй болсон Вроцлав хотын иргэд хотоо шатаагаад зугтсан байсан болохоор Баядар хайду нар тэнд саатсангүй. Харин Лигницын ойролцоо цэргийн их хүч цугларч байгаа мэдээ аваад тэр зүгт хөдөллөө. Үнэхээр ч бага Польш монголчуудад эзлэгдсэн дуулианаар Польш, Чех, Герман, Францын рыцарууд болон сайн дурынхан Лигницын ван 2 дугаар Генрихийн дэргэд цугларсан байжээ. 2 дугаар Генрих Лигницээс холгүй орших номхон толгой дор хүрээлэгдсэн Валштадт гэдэг газрыг тулалдааны талбар болгон сонгож тэнд цугласан 4 түм гаруй цэргээ дөрвөн цувраа болгон хуваалаа. Манлайн ангийг Германы Голбергийн уурхайчдаар хүч нэмэгдүүлж, янз бүрийн үндэсний рыцаруудаар бүрдүүлж, Болеслав вангаар удирдуулан баруун гартаа байрлууллаа. Хоёрдугаар ангийг Их Польшийн рыцарууд болон Краковын дайчдаар бүрдүүлж, Сулислав вангаар толгойлуулан төв хэсэгтээ байрлууллаа. Гуравдугаар ангийг Дээд Силез Ополийн дайчдаар бүрдүүлж, Мешко вангаар толгойлуулан зүүн гартаа байрлууллаа. Түүний удирдлагад мөн Пруссийн Тевтоны рыцарууд багтаж байлаа. Дөрөвдүгээр ангийг Силез, Бреславын дайчид, Герман, Францын тайж гаралтай рыцаруудаар бүрдүүлж, хоёрдугаар Хенрих өөрөө толгойлон нөөц хүч болон байрлалаа. Хот суурин газрыг эзэлдэг монголчуудын аргыг Хенрих сонссон тул энэ удаа хүний олноор задгай газар хүнд зэвсэгтэй Герман, Францын хүнд хуйгт морьт рыцаруудын хүчээр Монголын хөнгөн хуйгт морьт цэргийг хуу хаман арчихаар төлөвлөсөн нь тэр байлаа. Тийм ч учраас Лигницын дэргэдэх тал газрыг сонгон монголчуудыг хүлээжээ. Тэр үед Чехийн ноён нэгдүгээр Вацлав Хенрих вангийн тусламж гуйсны дагуу нэг түмэн морьтон дөрвөн түмэн явган цэрэгтэйгэн Лигницээс ердөө нэг хоногийн газарт ирээд байсан байна. Гэвч Хенрих өөрийн цэргийн тооны давууд даанч итгэлтэй байсан тул нэмэлт хүчийг хүлээлгүйгээр дайтахаар шийдвэрлэжээ. Баядар хайду нар тэдний өмнө Европын нэгдсэн их хүч зогсож байгааг тагнуулын мэдээгээр сайн мэдэж байлаа. Тиймээс тэд Чехээс Вацлавын тусламж ирэхээс өмнө Хенрихийн цэргийг буцаагах төлөвлөгөө боловсруулжээ. 1241 оны 4-р сарын 9-ний өдөр буюу цагаагчин үхэр жилийн хаврын дунд сард хэзээ ч ялагдашгүй гэгдсэн Европын нэгдсэн их цэрэг рыцаруудтай энэхүү Монголын хөнгөн морьт цэрэг Лигницын талд тулалдах боллоо. Тулалдаан эхлэх үед монгол цэргүүд чив чимээгүй байх мөртлөө туг дарцгаар хэнд ч үл ойлгогдом дохио өгөлцөж эмх цэгцгүй үймэлдэх мэт харагдаж байсан тул монголчуудын хүн хүчний хэмжээ, байлдааны журам, жагсаалынх нь учрыг европчууд яаж ч хичээгээд үл ухааран гайхширч байлаа. Дайсныхаа дайтах аргыг ухаарч чадсан Генрих туршилтын дайралт хийлгэхээр баруун жигүүртээ байрлуулсан Чех Моравын уурхайчдаас бүрдсэн Болеслав вангийн явган цэргийг давшуулжээ. Тулалдаан эхлэхэд салхины дээд талд бүгээнд байсан монгол цэргүүд дарь ашиглан хийсэн галт бөмбөгийг тулааны талбар дахь зэгс рүү шидэлж дэлбэлсэнд ихэд үймэр дэгдээж хүхрийн эхүүн муухай үнэр гарч салхи уруудан харанхуй утаан хөшиг татаж хавь ойр харагдахгүй боллоо. Чех моравчууд битүү утаан дунд хахаж цацан давшиж явтал монголчууд тэднийг суман мөндрөөр угтсан байна. Тэд Болеславын цэргүүдийг хэсэг харваж байснаа эргэн зугтлаа. Чех моравчууд зугтагсдын араас хөн урагшилж явтал гүгсэн монголчууд хаа нэг тэгээс гэнэт гарч ирээд суман мөндөр дахиад буулгаж байжээ. Ийнхүү утаан хөшигн дотор давшиж байгаа Болеславын цэргүүдийн эгнээ алдагдан эмх замраагүй боллоо. Монголчууд гардан байлдаанд орохгүй тэднийг бүслэн холч нумаараа тал талаас нь харван хядаж байжээ. Хүнд байдалд орсон явган цэргүүдээ хамгаалахаар очисон Чех Моравын морьт цэргүүд мөн л хядууллаа. Баруун гарынхаа цэргийг ялагдаж байгааг харсан Хенрих байдлыг аврахын тулд төв хэсэгтээ байрласан Сулислав, зүүн гартаа байрласан Мешко нарт тулалдаанд орох тушаал өглөө. Шинэ нэмэгдэл хүч илд жадаан гялалзуулан дайрахад монголчууд хүчинд автсан мэт зугтаж зарим нь ор сургагүй алга болжээ. Энэ бол хөдөж хөдөлгөх хэмээн нэрлэдэг. Хуурамгаар зугтан дайсны гол хүчийг араасаа хөтөлж тэдний жагсаалыг эмх замраагүй болгож бүслэн сохидог монголчуудын байлдааны уламжлалт арга цэргийн ов нэх байлаа. Энэхүү Мешко, Сулислав нарын цэрэг монголчуудыг элдэн хөөж байх оронд Баядар ноёны гол хүч Европынхныг хоёр зүгүүрээр тойрон бүслээд цохиж эхэллээ. Хоёр талын цэрэг зууралдан байлдаж байтал Мешкогийн цэргүүдтэй байлдаж байсан монголчуудын дотроос нэгэн морьтон "Зугтаарай! Зугтаарай!" гэж польш хэлээр хашхиран гарч ирсэн нь Мешкогийн цэргүүдийг цочирдуулан сандаргаж тэд үймэлдэн зугтааж эхэллээ. Энэ бол монголчуудын бас нэг ээлжит ов мэх байжээ. Тэрхүү үймүүлэн хашхирагч хүн чухам монгол хүн байсан уу? Эсвэл олзны польш юм уу, орос хүн байсан уу гэдэг нь түүхэнд өнөө хүртэл оньсого хэвээр үлджээ. Зүүн гарт нь байлдаж байсан Мешкогийн цэргийн эгнээнд бужигнаан үүссэн ухаргыг харсан Генрих ван бэлтгэл хүч болгон нөөцлөж байсан Герман, Францын рыцаруудыг өөрөө удирдан тулалдаанд орлоо. Том биетэй морь унасан бүх бат төмөр хуйгадуулгаар өвч хуйгалсан сайн зэвсэгтэй рыцарууд өөрийн уламжлал болсон төмөр гахай буюу шантаг хэлбэртэй жагсаалаар монголчуудыг дайрлаа. Тэдний сүртэй дайралтыг хөнгөн хуйгадуулгатай жижиг биетэй монгол цэргүүд эсэд тэсвэрлэн эсэргүүцэж чадалгүй туг хюран хүртэл хөсөр хаяад санд мэнд айн зугтааж эхэлжээ. Монголчуудын айн зугтааж байгааг харсан рыцарууд урамшин тэдний араас нь хөөж эхэлсэн гэдэг. Рыцарууд монголчуудыг хөөсөөр Ниса голын орчимд хүрэх үед зугтаж байсан цэргүүд гэнэт хоёр тийш салан толгод ороон алга болоход өмнө нь Монголын их цэрэг замын хаан зогсож байлаа. Энэ бол урд нь тулалдаанд оруулаагүй байсан Баядарын бэлтгэл хүч болох Хайду ноёны удирдсан цэргүүд байлаа. Энэхүү европчууд Монголын морьт цэргийн сонгодог арга болох ухран зугтаж хотоонд оруулж дайтдаг ухаанд мэхлэгдлээ. Монголчууд тэр мэхээ нохой хэрлээр хэрж нүүрэн дээр нь асгах гэж нэрлэдэг юм. Тэр үед өөрийнхөө явган цэргээс ихийнх нь тасран холдсон хүнд хуйгт морьтон рыцарууд хөнгөн шуурхай монгол цэргүүдийн араас харагд чирэн элдэж морьдоо цуцааж жагсаалын эрэмбээ алдан эмх замбраагүй цувалдан замыг хаасан хайдугийн цэрэгт дөхөж ирэх үед бүгэн нуугдсан монголчууд тэдний хажуугаас галт бөмбөг шидэж сандаргаж үймүүлсэн бололтой. Хайдугийн цэрэг үймж сандарсан рыцаруудыг тосож гардан байлдаанд зууралдан оролгүй алсаас нум сумаараа харваж эхэллээ. Бүгсэн цэргүүд ч рыцаруудын араар хавчин цохиж бүслэн хаажээ. Европчуудын өвчит төмөр хуйгадуулгыг сум олигтой нэвтэлж чадахгүй тул тэд морьдыг нь хайр найргүй харван унагаж байлаа. Мориноос унсан рыцарууд хүнд хуйгандаа түүртэн босч ядаж байхад монголчууд морин дээрээс нь тэднийг цавчиж, зарим нь тэднийг бугуйлдаж мориноос нь унагаад тулалдааны талбараар чирэн давхиж байлаа. Монголчууд энэхүү Генрихийн рыцаруудыг зөгийн шиг тал талаас нь ээрэн хэсэг хэсэг болгон бүслэж аваад ил дээр нь цавчин бугуйлаар бугуйлдан нум сумаараа харван хядаж эхэлжээ. Хүнд хуягтай рыцарууддаа туслахаар явган цэргүүд нь арайхийн гүйцэж ирэхэд Сулислав Мешкогийн дайралтын үед утаанд халхлагдан алга болж бүгээнд орсон монголчууд тэднийг мөн л хоёр талаас нь бүслэн хааж хяар цохисон байна. Хэрвээ монголчуудын нохой хэрлээр хэрж нүүрэн дээр нь асгах мэх нь бүтэлгүйтвэл хайдугийн цэрэг цадсан одны жагсаал хэмээх аргаар тал тал тийш таран тулааны талбарыг чөлөөлөхөд бүгээнд үлдсэн баядрын цэргүүд газар зүйн байдлыг ашиглан Ниса гол руу дайсныг араас нь шахахад тарсан цэргүүд эргэн цугларч хүчээ нэгтгэн нуман түлхүүр хэмээх уран арга хэрэглэн Европын цэргийг буц цохих нөөц төлөвлөгөөтэй байсан бололтой. Тэр ширүүн тулалдааны үед Генрих ван алагдсан нь Европын цэргүүдийг сэтгэл зүйн хувьд унаган ухран зугтахад хүргэлээ. Энэхүү Баядар хайду нарын удирдсан цэрэг Генрих вангийн толгойлсон Европын нэгдсэн их цэргийг Лигницын талд буц цохижээ. Тулалдааны дараа монголчууд эртний тоног авахад заншилаараа амь өргөдөгсдийн өрөөсөн чихийг огтлон авахад есөн том шуудай дүүрсэн гэдэг бөгөөд зарим мэдээгээр тэр өдрийн тулалдаанд Генрих вангийн 2 түм 5000 гаруй цэрэг амиа алдсан гэдэг. Польшийн католик шашны тэргүүн хамбан Францын хаан 9-р Луист татарууд Генрих вангийн эзэмшил болох Польшийн газар нутгийг түвээж өөртөө нэгтгэлээ. Олон барон, манай 6 ахан дүүс, 3 баатар, 2 түрүүч, мөн олон мянган эрс алагдлаа гээд булан эзлэгчдээс Францыг хамгаалах хүчин байхгүй боллоо хэмээн бичсэн гэдэг юм. Et populum civico. Тулалдааны дараа монголчууд Хенрих вангийн толгойг жаданд өлгөн Легниц хотын хэрэмний гадна очиод хотынхныг бууж өгөхийг шаардахад хотынхон үл зөвшөөрч эсэргүүцэн тэмцэжээ. Тэр үед хотыг дайрахаар зэхэж байсан баядрын цэрэг Яагаад ч юм гэнэт бүсэлтэн зогсоож Отмухов, Ратибор, Олюмуниц хотуудыг дайран өмнө зүг одсон нь Легницийнхний гайхширлыг төрүүлжээ. Монголчууд энэ тулалдаанд маш их хохирол амсаж тэд цаашид тулалдах бололцоогүй болсон учир тийхүү хурдавчлан ухарж одсон гэж Европынхан боддог. Үүндээ итгэсэн учир жил бүрийн 4-р сарын 9-нийг эх орноо болон Европыг дорно зүгийн нүүдэлчдийн довтолгооноос хамгаалсан өдөр гэж эртний нийслэл Краковд өнөө хүртэл тэмдэглэдэг ажээ. Тэр үед одоогийн Берлин хотод 200 гаруйхан километр ойртоод байсан монголчууд гэнэт урагш эргэж одсныг германчууд Бурхны аврал гэж итгэсээр байдаг гэнэ. Гэтэл хэрэг дээрэн энэ нь Баядрын цэрэг Мажарын нийслэл Эстергомыг гурван талаас нь бүслэн буц цохих болзоот хугацаа давчуудаж цаашид саатаж болохгүй болсонтой холбоотой байлаа. Тэгээд ч дээрх тулалдааны үр дүнд Бат хааны гол замын цэргийн баруун жигүүрээс цохилт өгөх хүч нэгэнт үгүй болсон тул Легниц мэтийн жижиг хотуудыг дайлан эзлэх гэж сатаарахын хэрэг үгүй байлаа. Энэ тулалдааныг Европын түүхэнд Валштадтын байлдаан гэж хожим тэмдэглэсэн байна. Валштадтын буюу Легницийн дэргэд болсон тулалдаан нь цэргийн урлаг, зэр зэвсгийн хувьд тэс өөр хоёр хүчний тулгаралт байлаа. Тэр үеийн Европын рыцариуд төмөр хуяг дуулгаар бүх биеэ өвч хуягласан, голдуу илд жадаар зэвсэглэсэн том биетэй морь дундаг нь харахад сүртэй боловч хөдөлгөөн удаантай байжээ. Хүчирхэг морьдон рыцариуд бүх хүчээр нь дайснаа дайран цохиж унаган давшихад тэдний араас дагалдагч явган цэргүүд нь дайснуудыг олзлон зуйлд дуусгадаг байжээ. Харин монголчууд нь бүхэлдээ морь цэрэг байсан бөгөөд тэдний гол зэвсэг нь нум сум бөгөөд харьцангуй хөнгөн уян хатан хуяг дуулгатай морьд нь бие жижиг байлдааны сургуулилт сайтай байлаа. Тиймээс монголчууд зууралдан тулалдахаас аль болохоо зайлсхийж морьд цэргийн хурд хувьсах хөдөлгөөнт дайтах аргыг хэрэглэн алсаас харвалдан тулалдахыг ямагт эрхэмлэдэг байжээ. Бат хааны Европт гурван чиглэлээр хийсэн аян дайны зөвхөн баруун гарын цэрэг Польш тэргүүтэй холбоотны хүчийг 3-1 харьцаатай дутуу хүчээр бут цохисон нь тухайн үеийн Европыг аймшиг түгшүүрт умбуулсан гэдэг. Легницийн тулалдаан нь тэр үеийн Европын цэргийн байлдах аргаас монголчуудын байлдах арга илүү уран нарийн болохыг дэлхий дахинаа нотлон харуулсан билээ. 800-аад жилийн тэртээ Польшийн нутагт болсон энэ тулалдаан өнөө хүртэл европчуудын сэтгэлд хоногшин дурсагдсаар байдаг. Тэр үйл явдлын сэдвээр Европын түүхчид эрдэм шинжилгээний хурал хийж олон бүтээлд хувирган гаргасан байна. Энэ тулалдааны үед анх удаа Европт монголчууд их бүү хэрэглэсэн гэж түүхчид бичиж тэмдэглэсэн байдаг. Монголчуудын Владимираас Легниц хүртэл хийсэн байлдаан нь цаг хугацааны хувьд сар хүрэхгүй богино маш шуурхай аян дайн байснаас үзвэл их бүү мэтийн хүнд зэвсэг хэрэглэсэн байх бололцоогүй юм. Легницийн байлдааны үед муухай эхүүн үнэртэй утаа гаргадаг гал тавьсан гэж Европт домоглон ярьдаг ажээ. Түүнийг үндэслээд хүний сэтгэл зүйд нөлөөлөх хортхий ашигласан байж болох юм а гэсэн дүгнэлтийг хүртэл зарим эрдэмтэд хийсэн гэдэг. Монголчуудын тэр үед хийсэн бусад аян дайнуудад ямар нэгэн хортхий ашиглаж байсан тухай баримт мэдээ огт байдаггүй. Харин тэр тулаанд монголчууд галт бөмбөг хэрэглэсэн нь европчуудын хувьд урьд үзээгүй гамшигт зүйл байгаад зогсохгүй дарь хүхрийн үнэрийг анх үнэрлэсэн хүмүүсийн дотор нь муухайрч балмагдан сандарч байсан нь гарцаагүй юм. Ямар ч гэсэн Легницийн тулалдаан нь Ази Европын соёл иргэншил нүүр тулан уулзаж зэр зэвсэг ур ухаан хүчээн сорилцсон үйл явдал болжээ. Бат хааны Европт хийсэн аян дайныг дэлхийг эзлэх гэсэн Чингис хааны гэрээслэлээр хийсэн гэх юм уу? Ерөөсөн ямар нэг тодорхой шалтгаангүйгээр үйлдсэн монголчуудын түрэмгийлэл гэж өрнөдийн түүхчид үздэг.. Гэтэл түүх сөхвөөс Бат хаан Европ руу довтлохдоо барууны түүхчдийн хэлж бичдэг шиг Европт гүнзгий цөмөрөн орж эцсийн далай хүрэх зорилго тавиагүй байжээ. Харин тэрхүү аян дайны гол зорилго нь гагцхүү Хипчагийг төвшөтгөж хил хязгаарынхаа аюулгүй байдлаа хангах явдал байлаа. Бат хаан зорилгоо биелүүлсэн учраас Европ руу гэнэт довтолсон шигээ их цэргээ аван нутаг будсан. Хожим нь Бат асар их нутгийг хамарсан Алтан ордны улсын хаан байхдаа Европ руу ийм хэмжээний дайныг дахин явуулаагүй юм. Энэ аян дайныг Монголын нууц товчоонд Хипчагийн аян гэж товч тодорхой өгүүлсэн байдаг нь үүний нэг нотолгоо. Легницийн талд амьурэгдсэн хоёр түм гаруй дайчин эрсэд зориулан Польшийн ард түмэн сүм босгон дурсгалыг мөнхжүүлсэн ажээ. Тулалдааны дараа монголчуудыг өмнө зүг эргэн явсны дараа легницчүүд энэ талд амьурэгдсэн эрсээ оршуулжээ. Тэр үед Генрих вангийн хатан Анна алагдсан нөхрөө загалмайтны ёсоор оршуулахаар дайны талбарт амьурэгдсэн үй олон дайчдын дунд хайсан боловч толгойгүй цогцсыг олоход бэрх байжээ. Иймээс зүүн хөлөндөө 6 хуруутай хүний цогцос олохыг албатууддаа даалгасан гэдэг яриа байдаг. Do Legnicy wojska mongolskie doszły Монголчууд już болон po Польшчуудын хувьд przejściu нэлээд praktycznie całej Polski. түүхэн үйл явдал Przeszły przez Małopolskę. Энэ тулалдаанд Шлёнск, Франц, Германы загалмайтнууд ирж оролцсон Pod байдаг. Legnicę dotarły w Мөн Польшийн momencie, олон тооны kiedy загалмайтнууд болон Европын янз бүрийн үндэсний төлөөлөгчид цугларсан байдаг л да. była szansa na Энэ przygotowanie бол jakiejś ерөнхийдөө koncentracji монголчуудын większych sił довтолгооны эсрэг zbrojnych. хамгаалсан I Европынхны нэгдсэн хүч байсан юм. pod Legnicą zgromadzono Тулалдаанд tego rodzaju Генрих хаан wojska, ихээхэн więc ухаалаг арга тактик сонгосон хэдий ч uczestnikami ялагдсан. bitwy były Байлдааны өмнө właściwie Чехийн międzynarodowe ихээхэн wojska хэмжээний pod цэрэг туслахаар ирж байсан хэдий ч Henryka Польшчуудыг Pobożnego, тэдэнтэй нэгдэхээс нь ale, урьдаж монголчууд тэднийг бүлэг бүлгээр нь буц цогсон юм. Bitwa Legnicka jest fenomenem. Легницийн тулалдаан бол Польшийн түүхэн дэх өвөрмөц үзэгдэл юм. Энэ үйл явдал дээр үеэс эрдэмтэн судлаачдын сонирхлыг татсаар ирсэн. Zainteresowanie wśród badaczy. 1991 онд Легницийн тулалдааны 750 жилийн ойд зориулан зохиосон эрдэм шинжилгээний бага хурал дээр энэ асуудлаар ярилцлага дээд цэгтээ хүрсэн билээ. Энэ сэдвээр хийсэн Чех, Польш, Германы эрдэмтдийн судалгаа их сонирхолтой байдаг юм. Легницийн тулалдаан бол Польшийн түүхэнд, ялангуяа Легницийн түүхэнд онцгой үйл явдал. Учир нь энэ үйл явдал манай хотыг дэлхийн түүхийн газрын зурагт оруулсан юм. Энэ тулалдаан Европын түүхэнд онцгой үйл явдал болсон. Яагаад вэ гэвэл энэ тулалдаан монголчуудын Европ руу довтолсон довтолгооныг зогсоох зорилготой байлаа. Энэ тулалдаанд монголчууд ялалт байгуулж Шлёнскийн хаан амь өгсөн. Гэхдээ энэ нь улс төрийн тодорхой үр дагавартай байлаа. Тухайлбал Польшийн салан тусгаарлах үйл ажиллагааг зогсоосон. Эдийн засгийн өөрчлөлт авчирсан юм. Энэ талаар янз бүрийн үзэл бодол, ойлголт гардаг бөгөөд нотолгоо ч олдож байна. Szczególnie w dziejach Legnicy. Тэртех 13 дугаар зууны үйл явдлын гэрч болсон газар нутаг, тэр үйл явдалд оролцож явсан ард түмний үр удам, өвөг дээдэстээ зориулан босгосон хөшөө дурсгал, сүм дуган өнөө үеийнхэнд нэгийг өгүүлсээр байна.